Ухан төрлөөр өгтөн авъя. Уухай! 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 Самууныг мөрдөн сайхан баатраар ахлуулсан эргэн мөндөд мөргөлчил мөргөлийн баярын нээсний явд нээлтэн ёслолтоо эдийн жагсгаар ирсэн байна. Мөрдөн баатруудаа уухайг өгтий! За манай мөрдөн баатрууд бол Холливуудын олон кинонд оролцох бичээр ажилласан залуучууд байна. За мөн одоо энэ орон дэлдээрээс номсон бишэлгэн харваж одоо тийм хөдөлгөөнтэй амьд бай харвдаг одоо ийм сайхан гайхалтай уламжлалтай манай залуучууд эрмэгийн сайхан залуучууд ирсэн байна. За ингээд та бүхнийхөө өмнө өнөөдрийн Өргөдийн баярын эзэд болсон өнөөдөр өөрсдөө орон нутагтаа тухайн аймагтаа за мөн өөрсдийнхөө улс оронд хүнлэгдэн үнэлэгдсэн шилдэг мөргөдчд маань ирсэн байна. Ингээд та бүхний халуун алга дашилтанд өнөөдрийнхөө хямралаг сайхан ирчүүдийг өнөөдрийн энэ Өргөдийн баярын гол эздийг магтан дуулан өрн залхтаа сэтгэл хинүүн таатай сайхан байна. За ингээд та бүхний алга дашилтанд өргөдчдийг өрн залъя. Эхний мөргөдчин Рисавогта Нургаев 54 настай аймгийн Өргөдийн баярын авраг Улаанбаатар хотод зохион байгуулагдсан Өргөдийн баяр тэмцээний авраг дэлхийд танигдсан Аяшулпаны аав нь байна. Арадашиг өгтий Нургаев. Let us introduce all of the participants of this festival. Please welcome Nurgayev Riz. He is 54, the province champion of the Eagle Festival, the winner of the Eagle Festival Championship organized in Ulaanbaatar. He is the father of the world's famous Aishulpan. Байдал карьерогт өргөхийн таныг өрж байна. 64 настай Улаанбаатар хотод зохион байгуулагдсан Өргөдийн баяр тэмцээний 3 дугаар байр, Казахстан улсад улсын Өргөдийн баяр 2022 тэмцээний 3 дугаар байрын шагналд Өргөдийн баярын дэлхийн авраг Баян-Үнэг аймгийн өв тээгч Ахмад мөргөлчин Оркен. Let's greet Orken Baydakarov. He is 64, third place in the competition at the festival held in Ulaanbaatar in 2022, third place winner in the competition of the Festival of Kazakhstan 2022, champion of the World Eagle Festival, experienced hunter with eagles of Баян-Үнэг province. Наймынтай авогтой Түгэлбай таныг өрж байна. 65 настай ардын авьяастан нийтийн ахын үйлчилгээний тэргүүний ажилтан Сумын Өргөдийн баярын хошоо авраг 20 гаруй мөргөдчийн сургууль хүмүүжүүлсэн Баян-Үнэг аймгийн өв тээгч Ахмад мөргөдчин Түгэлбай. Tugelbay Naimantai, he is 65 years old and experienced eagle hunter from Баян-Үнэг province, who has trained and educated more than 20 eagle hunters and two-time champion of the Eagle Festival in Song. Дараагийн мөргөдчин Хамшибай авогтой Елэг таныг өрж байна. 60 настай Сумын алдар туяач Сумын Өргөдийн баярын авраг аймгийн Өргөдийн баярын 2 удаагийн 2 дугаар байрын шагналтай Баян-Үнэг аймгийн өв тээгч Ахмад мөргөдчин Елэг. Yelik Hamshibay, he is 60 years old, Song Festival champion and two-time Song Festival runner-up, veteran eagle hunter from Баян-Үнэг province and heritage bearer. Спай авогтой Башаахан таныг өрж байна. 62 настай аймгийн Өргөдийн баярын авраг аялал жуулчлалын тэргүүний ажилтан аймгийн алдар туяач Баян-Үнэг аймгийн өв тээгч Ахмад мөргөдчин Башаахан. Bashaahan Spy is 62 years old, champion of the province's Eagle Festival, Mongolia's leading tourism worker and veteran eagle hunter, Баян-Үнэг province's heritage bearer. Хавилхан авогтой Рахимбек 52 настай Сумын Өргөдийн баярын авраг аймгийн авраг анчин аймгийн алдар туяач Ахмад мөргөдчин Рахимбек. Rahimbek Havilhan, 52 years old, is the Song champion at the Eagle Festival, the province champion in hunting and an experienced eagle hunter. Умид хаан авогтой Ахилбек таныг өрж байна.
51 настай аймгийн мөрөгдийн баярын тэмцээний 2 дугаар байр сумын мөрөгдийн баярын авраг Ахмад мөрөгдөгчин Ахилбек. Akilbek Umithan, 51 years old, runner-up at the competition of the Eagle Festival of the province, champion of the Sum Eagle Festival, veteran eagle hunter. Баярлалаа өгтө Женжебек таныг урьж байна. 50 настай сумын мөрөгдийн баярын авраг аймгийн авраг анчин Казахстан улсад улсын олон улсын мөрөгдийн баярын 2 дугаар байрын шагналд мөрөгдөгчин Женжебек. Kinjibek Baitolda is 50 years old, champion of the Sum Eagle Festival, champion in hunting of the province, runner-up in the International Eagle Festival in Kazakhstan. Үүний савгтай Нуржанат таныг урьж байна. 47 настай сумын алдар туяач сумын мөрөгдийн баярын авраг залуу мөрөгдөгчин Нуржанат. Nurjanat Police, 47 years old, young eagle hunter, champion of the Sum Eagle Festival. За үзэг шалан та бүхнийг мөрөгдөгчдийн нэрийг зарлах нь алга дашин тосог өгөхийг уриалж байна. Сайлавогта Боржан таныг урьж байна. 42 настай сумын мөрөгдийн баярын авраг 2020 онд Улаанбаатар хотод зохион байгуулсан мөрөгдийн баяр 3 дугаар байранд эзэлсэн залуу мөрөгдөгчин Боржан. Baurjan Sailau, 42 years old, a young eagle hunter who became the champion of the Eagle Festival in Sum and took third place at the Eagle Festival held in Ulaanbaatar in 2020. Эдний шавгтай Баглан таныг урья. 42 настай аймгийн алдар туяач Улаанбаатар хотод зохион байгуулсан мөрөгдийн баярын 2 дугаар байранд орсон залуу мөрөгдөгчин Баглан. Baglan Idrish is 42 years old, a famous eagle hunter of the province, a young eagle hunter who won second place in the Eagle Festival held in Ulaanbaatar. Бадаваявогта Хотбек 42 настай таныг урьж байна. Аймгийн мөрөгдийн баяр тэмцээний 3 дугаар байрын шагналд сумын авраг анчин залуу мөрөгдөгчин Хотбек. Watbek Badauya, 42 years old, third place in the competition at the Provincial Eagle Festival, Sum champion, young eagle hunter. Бамисбек авогта Арман таныг урьж байна. 37 настай аймгийн мөрөгдийн баярын хошоо авраг Улаанбаатар хотод зохион байгуулсан мөрөгдийн баярын 2016 оны авраг аялал жуулчдын тэргүүний ажилтан залуу мөрөгдөгчин Арман. Arman Damisbek is 37 years old. He is a two-time champion of the Provincial Eagle Festival, champion of the 2016 Eagle Festival held in Ulaanbaatar, and a leading worker in Mongolian tourism, a young eagle hunter. Далайхан авогта Биктас таныг урьж байна. 33 настай аймгийн мөрөгдийн баяр тэмцээний 2 дугаар байр сумын алдар туяач залуу мөрөгдөгчин Биктас. Viktas Dalaihan, 33 years old, second place in the Provincial Eagle Festival. He is a young eagle hunter. Сэрик авогта Женисбек таныг урья. 31 настай Улаанбаатар хотод зохион байгуулагдсан мөрөгдийн баяр 2017 тэмцээний авраг Адуучин тэмцээний 2015 оны улсын авраг Казахстан улсад зохион байгуулагдсан олон улсын морин дээрх барилдааны Азийн авраг морин спортын мастер аймгийн тулан булаалдах мөнгө шүүрэг тэмцээний 8 удаагийн авраг Женисбек. Sinik Jenisbek, 31 years old, champion of the 2017 Eagle Festival held in Ulaanbaatar, national champion in horse breeding in 2015, and Asian champion at the International Best Wrestling Korish held in Kazakhstan, master of equestrian sports, 8-time provincial champion in national sports. Ятхан авогта Игиман 28 настай сумын мөрөгдийн баяр тэмцээний 2 дугаар байрны шагналтай залуу мөрөгдөгчин Игиман таныг урья. Eliman Nitan, 28 years old, a young eagle hunter who won second place in the Sum Eagle Festival competition. Амантай авогта Бегарис 24 настай сумын мөрөгдийн баярын авраг залуу мөрөгдөгчин Бегарис таныг урьж байна. Begari Sarmantai, 24 years old, is a young eagle hunter who won the Eagle Festival in the Sum. Аскер авогта Маргулан таныг урья. 22 настай сумын мөрөгдийн баяр 2 дугаар байранд шалгарч байсан залуу мөрөгдөгчин Маргулан.
Margolan Asker, 22, a young eagle hunter who won second place in the Som Eagle Festival. Ерлан Овогтой Дамисбек 20 настай аймгийн бүргэдийн баярын авраг залуу бүргэлдэгчин Дамисбек. Damisbek Yerlan, 20, a young eagle hunter who won the Provincial Eagle Festival. Ержан Овогтой Жангелди таныг урьж байна. 18 настай Сумын бүргэдийн баярт 2 дугаараар эзэлсэн хамгийн залуу бүргэлдэгчин Жангелди. Jangeldi Yerjan, he's 18 and the youngest eagle hunter who took the second place at Som Eagle Festival. Let's give him a round of applause. He's the youngest. Сангийн эрхэм үзэгч та бүхний өмнө Баян-Мөлгийн аймгаас биднийг зорин өрсөн 18-аас 65 настай шилдэгэн шилдэг 20 бүргэлдэгчин зогсож байна. Нададаши! Бүргэлжлүүлэн дараагийн бүргэлдэгчний хөлдөх мөрий Кожиковогтой Амангелди таныг урьж байна. 58 настай Сумын бүргэдийн баярын авраг, Сумын авраг малчин олон шавнараа сургаж байгаа Сэлэнг аймгийн Жаргадан Сумын Ахмад бүргэлдэгчин Амангелди. Amangeldi Koshek, he's 58 years old and is the Som champion at the Eagle Festival, the Som champion in herding and the veteran eagle hunter from Jargadan Som of Sylhet province who teaches many students. Эрдэнэ Жаргал Овогтой Батбилэг таныг урьж байна. 38 настай Холливуудад 4 кинонд орон тоглогчоор ажилласан Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Улаанбаатар хотод зохион байгуулсан бүргэдийн баяр тэмцээний 4-р байр, Морьт харманы улсын 3 удаагийн авраг, олон улсын морьт харманы мөнгөн медаль, Төв аймгийн соёлын өвтөгч залуу бүргэлдэгчин Батбилэг. Batbek Irtinjalan, 38 years old, has worked as a stunt double in 4 Hollywood films and is a leading cultural figure in Mongolia. A young archer, a bearer of the cultural heritage of Tu province, who took 4th place in the competition held in Ulaanbaatar, a 3-time national champion in archery and a silver medalist in the International Archery Championship. Сэлэнг аймгаас Төв аймгаас бидний зорин ирсэн 2 бүргэлдэгчинд амжилт хүсье. Бүргэлжлүүлэн Хэлийн чандаас бидний зорин ирсэн хүндэт бүргэлдэгчдийг монголчуудын уухан төрлийг халуун алгадагчдаар өргөхөд бэлэн боллоо. Казахстан улсаас оролцож буй Кунтуган Овогтой Арманбек 48 настай Казахстан улсын бүргэдийн холбооны дэд ерөнхийлөгч, Казахстан улсын биеийн тамирын спортын яамны үндэсний спортын ахлах дасгалжуулагч Арманбек. Armanbek Kuntugan, he is 48 years old, is the Vice President of the Eagle Federation of Kazakhstan and a senior coach for national sports at the Ministry of Physical Culture and Sports of Kazakhstan. Жалгаас Овогтой Сэрэг болсон 23 настай Казахстан улсын зохион байгуулагдсан бүргэдээр ам бариулах тэмцээний дэлхийн авраг, Казахстан улсын шилдэг бүргэлдэгчин, бүргэд сургаад 13 жил болж байгаа Сэрэг болсон. Bolson Jalgas, he's 23 years old, is the world champion in eagle hunting held in Kazakhstan, the best eagle hunter in Kazakhstan, and has been training eagles for 13 years. За Сэрэг болсон бол 10 настайгаас эхлээд бүргэд сургасан байна. Дараагийн бүргэлдэгчин Авхадир Овогтой Туглбай 49 настай Кыргызстан улсын үндэсний спортын хорооны гишүүн, нүүдэлчдийн наадмын бүргэдийн баярын 2 дугаар байрын шагнал, Казахстан улсад уусан шонхорын баярын Ази авраг, бүргэдээр 25 жил анх хийж байгаа дасгалжуулагч Туглбай. Tugilbay Avkhadir, 49 years old, member of the National Sports Committee of Kyrgyzstan, second place winner at the Nomad Festival, Asian champion at the festival in Kazakhstan, a trainer who has been hunting eagles for 25 years. Айбек Овогтой Солобат 29 настай дэлхийн бүргэлдэгчдийн баярын 2 дугаар байрын шагнал, Кыргызстан улсын бүргэдийн авраг, бүргэдээр 14 жилдээ анх хийж байгаа Солобат. Salabat Aybek is 29 years old and took place at the World Eagle Festival and has been the champion of Kyrgyzstan in eagle hunting for 14 years. За ингээд Кыргызстан улсаас Монгол улсыг зорин ирсэн 2, Казахстан улсаас Монгол улсыг зорин ирсэн 2, нийт 4 бүргэлдэгчиндээ бүгдээрээ бас
Монгол орнд минь тавтай морилоо гэдэг сайхан алгадаш өгтөе. Амжилт хүсье. Хотелось бы поприветствовать участников из Казахстана и Киргизстана. Мы имеем по два участника, суммарно 4 участника из Киргизстана и Казахстана. Добро пожаловать в Монголию! Удачи вам! Эйхүү Мөргөдийн баяр 2025 он Монгол улс Улаанбаатар хотод Чингис хааны өрөө аялал жуулчлалын цогцлборт 19 дэх удаага зохион байгуулагдахад бэлэн боллоо. Монгол улс болон Хэлийн чандаас өрн ирсэн төв нийтхийн шилдэгэн шилдэг 26 хямралаг сайхан ирчүүдтэй хямралаг сайхан бүргэдчидтэй халуун алгадашиндар баяр хүргэн амжилт хүсье. Амжилт хүсье бүргэдчидтэй. За бүргэдчдийгээ эхний тэмцээн рүүгээ бэлтгэл байдалд орно хэмээн хүндэтгэж байна. За эхний тэмцээн бол бүргэдчид бүргэдээ хэрхэн сайн сургасан байдлыг шалгаруулах юм үзүүлбэр байгаа юм. Бүргэдчид маань бүргэдээ хэрхэн сайн сургасан байдлыг яаж шалгадаг вэ гэхлээр одоо бүргэдээ өөрийнхөө гаран дээр богино хугацаанд одоо буулгаж чадсан тэр бүргэдчид маань бол хугацаагаараа өрсөлддөг. За ингээд манай бүргэдчдийг Монголын одоо ус морь тарваны холбоо болоод тийм ээ шуулгуу холбоо Казахстан Баян аймгийн шуулгуу холбоо ер нь одоо манай Морьтон баатрууд түүчээлээд олон сайхан бүргэдчдийг аваад явж байна. Бүргэдчдийн халуун сайхан алгадаш нар баяр хүргээн амжилт хүсье. Эхний тэмцээнд амжилт хүсье залуусаа. Өнөө жилийн шилдэг бүргэдчин хэн байх болоо? За ингээд хүндэтэй сайхан бүргэдчидтэй амжилт хүсэж Казах ардын дуу Сар жайлау. Чиний дуу уран бүтээлч Адилбекийг тайлснаар орж байна. Адилбек. Now all participants gonna have the preparation time for the competition. It's time to demonstrate how they train the eagles. So that's why soon we'll have the competition. And until that, we have free artist Adilbek with Kazakh folk song Sarjay Lau. Please enjoy.